Эрхэм үзэгчдийн үдшийн амгалан айлтгая. 2021 оны 4-р сарын 9-ний баасан гэргийн товч мэдээ хүргэж байна. Өчигдөр 4-р сарын 8-нд Америкт COVID-19-ийн одоо нийт халдварын тохиолдол 78,878 байсан бол цаг тахлын олмоос нийтдээ 1000 орчим хүн нас орсон тухай Джонс Хопкинс мэдээлж байна. За мужууд болон хотуудад оршин суугчдыг насаар нь ангилж вакцинд хамруулж байгаа. За ихэнх мужид холбооны улсын хэмжээгээр 4-р сарын 19-ноос эхлэн вакцин одоо хүртээлтэй болно гэж ингэж одоо ухуулж таниулж байгаа боловч одоо вакцин одоо хийх хүсэлтэй хүмүүсийн дараалал маш урт байгаа. Цаг олдохгүй байгаа тухай мэдээлж байна. За харин эдгээр урт дараалалыг одоо хүлээхгүйгээр мөн одоо мужуудаас тавьж байгаа насны шаардлагаас хамаарахгүй вакцин тамагдах нэг арга бол өөрийн одоо эрүүл мэндийн даатгалын компанитай холбогдох явдал юм а гэж зөвлөж байгаа юм. Жишээ нь Kaiser Permanente компани 18-аас дээш настай даатгуулагч бүх хүмүүстэй COVID-19-ийн эсрэг вакцин санд болгож байгаа тухай одоо мэдээлсэн байна. Өнөөдөр Джо Байден ерөнхийлөгч ирэх санхүүгийн жилийн хэсэгчлсэн төсвийн төслийг олон нийтэд танилцууллаа. За энэ өнөөдрийн танилцуулсан төсөл бол нийтдээ 1.5 их найд долларын одоо өртөгтэй байгаа юм а. Өнөөдрийн танилцуулсан төсвийн төслөөс харах юм бол нийт санхүүжилтийн бараг тэн ахс нь буюу 769 тэрбум доллар нь одоо ерөнхийлөгчийн эрх мэдлийн хүрээнд мэдээж захиран зарцуулах ийм зардлуудыг хамаарч байна. Тухайлбал одоо баг орлоготой бүсүүддэг ерөнхий боловсруулалтын сургуулиудын одоо санхүүжилт, нийтийн эрүүл мэндийн төсөл хөтөлбөрүүд, цаг агаарын өөрчлөлттэй тэмцэх зэрэг одоо ажлуудыг голчлон одоо санхүүжүүлэхээр тасгсан байна. За харин батлан амгаалах явны зардалд нийт 753 орчим тэрбум доллар төсөлсөн байна. Дээрх төсвийн танилцуулгаас үзэхэд дотоодын санхүүжилтийг бараг 16% өсгөхөөр тосгсон байна. Харин Америкийн нэгэн улсын батлан амгаалах явны зардал ердөө 1.7% өсгөхөөр тосгсон байгаа нь за конгрессийн одоо гишүүдийн дунд хэрүүлийн гол айлын болно гэж ажиглагч нар тайлбарлаж байна. Тухайлбал сенатын төсвийн байгаар оны дараа сенатор Берни Сандерс бол батлан амгаалах явны зардлыг 10% доошгүй нэмэгдүүлэх ёстой гэж үзэж байгаа юм а. Дараа жилийн төсөв нь одоо маш өндөр огцон өссөн байгууллагад яг харахгүй CDC байгууллага багтаж байна. За CDC агентлагийн одоо дараа жилийн төсөв бол нийтдээ 8.7 тэрбум доллар орчим байхаар тосгсон байна. За энэ бол сүүлийн 20 жилд гараагүй өндөр санхүүжилттэй гэж нэгжлийн хүмүүсээс тайлбарлаж байна. За мөн дараа жилийн төсөвт ерөнхий боловсруулалтын сургууль тэр дундаа одоо баг орлоготой дүүргүүдэд байгаа сургуулиудыг дэмжигд ихээхэн одоо анхаарал хөрөнгө одоо хаях нь ойлгомжтой болж байна. За тухайлбал баг орлоготой дүүргүүдийн одоо ерөнхий боловсруулалтын сургуулиудыг дэмжих Title 1 гэдэг хөтөлбөрийн санхүүжилтийг одоо шууд 20 тэрбум доллараар одоо нэмэгдүүлэхээр заасан байна. Ингэснээр тус хөтөлбөрийн одоо дараа жилийн нийт төсөв 36.5 тэрбум долларт хүрч байгаа юм байна. Дашин дөрөвдүгээр Title 1 гэдэг хууль бол 1965 онд батлагдсан. За Америкийн нэгэн улсад одоо суулгаараа хоцорч яваа дүүргүүд нэг ялангуяа одоо хэлний бэрхшээлтэй болон мөн одоо орлогын улмаас одоо сайн сууч чадахгүйгаа хүүхдүүдийг дэмжих суулгын одоо ижил төвшөнд аваачих ийм зорилготой хууль байгаа. За ингээд энэхүү санхүүжилтийн хууль бол Америкийн нэгэн улсын боловсруулалтын хуулиас бас тусдаа хэрэгждэг тусдаа санхүүжилттэй ийм хууль байгаа юм а. За тэгвэл энэхүү хуулийн одоо хүрээнд санхүүжилтийг 20 тэрбум доллараар өсгөхөөр одоо заасан байна. Мөн дараа жил Америкийн засгийн газраас одоо цаг уурын өөрчлөлттэй тэмцэх ажил зориулж 14 тэрбум доллараар төсөлсөн байна. За үүний дотор орон сууц одоо хаусуудыг болон сургуулийн барилгуудыг төрийн байгууллагуудын одоо барилгуудыг эрчим хүчний хэмнэлтэд технологиор тоноглоход зориулж 1.7 тэрбум доллар зарцуулахаар тасгсан байна. За Америкийн нэгэн улсад төсвийн жил бол 10 сарын 1-ээс 9 сарын 30-ны хооронд одоо үргэлж идэг байгаа. Тийм учраас энэ жилийн одоо төсвийн жил бол 9 сарын 30-нд дуусахэр болж дараа жилийн төсвийн шинэ жил энэ оны 10-р сарын 1-нд эхлэх юм а. Ийхүү Джо Байден төсвийн жил дуусахаас 6 сарын өмнө дараа жилийн холбооны засгийн газрын төсвийн одоо ерөнхий чиг баримжааг конгресс танилцуулсан юм а. Цаашид туул тогтоогчд дараа жилийн төсвийн хуулийг одоо хэлж батлахад өнөөдрийн танилцуулсан төсвийн одоо төслийг чиг баримж болох юм а. Нэг зүйлийг тодруулж хэлэхэд энэхүү одоо төсвийн санхүүжилтийн төсөл бол түрүү 7 өнөгт ерөнхийлөгчийн танилцуулаад байгаа дэд бүтцийг хөгжүүлэх, ажлын байр нэмэгдүүлэхэд зориулсан 2 их найд гаруй долларын одоо төсөлтөд хамаарахгүй. Харин энэ нь дараа жилийн одоо холбооны засгийн газрын нийт төсвийн одоо 3-1-тэй тэнцэх. Буюу зөвхөн одоо ерөнхийлөгчийн эрх мэдлийн хэмжээнд захиран зарцуулах хэсэг гэж ойлгож байгаа юм аа. За тиймээс засгийн газар одоо удахгүй зайлшгүй урсгал зардлуудыг санхүүжүүлэх төсвийг одоо боловсруулж улмаар төсвийн санхүүжилтийн нэгтгсэн хуулийн төслийг одоо конгресс өргөн барих ёстой юм аа.
Өнөөдөр баасан гарагт эрхлэгч мөн одоо дээш үхийн бүтэц зохион байгуулалтын шинжлэх тосоо комисс байгуулах тушаал гаргаад байна. Энэ алхмыг эрхлэгчийн одоо сонгуулийн амлалтуудаа биелүүлэх ээлжид алхам мөн гэж цагаан ордноос мэдээлжээ. Энэхүү шин комиссийн одоо судалгааны ажилд дээш үхийн шүүгчдийн аль бага хугацаа гишүүдийн тоо буюу одоо дээш үхийн одоо шүүгчдийн тоо дээш үхээс одоо авч хилцэх хэргийн одоо цар хүрээ дээш үхийн дотоод дүрм журм зэргийг одоо цогцоорн судалж санал дүгнэлт гаргах ийм одоо ажлууд багтаж байна. Тус комисс дээр хоёр намын одоо тэнцүү төлөөлсөн эрдэмтэн судлаачид болон одоо мэрэгжлийн шүүгчдийг одоо багтаана гэж цагаан ордны хэвлийн албанаас мэдээлжээ. Өнөөдөр дэлхийн дахны анхаарал татж байгаа мэдээ бол яг харахад Английн ханхүү одоо таалал болсон тухай мэдээ байна. За ханхүү Филипп 99 наснд өвөл болсон тухай одоо хатан хааны ажлын алба дэлхийн нийтэд зарлсан байна. За талигаж Филипп бол одоо Британий хатан хаан 2 дахь Элизабетийн нөхөр одоо гэдгийг хүмүүс мэдж байгаа. За Британи улс бол хаан засаглалтай одоо орнуудын нэгд зүйлсээр ордог. Тийм учраас одоо хатан хааны гэр бүлийн иргэн тойронд болж өрнж байгаа үйл явдлуудад одоо их британчууд маш одоо өндөр ач холбогдолтой ханддаг гэдэг бид өхөн мэдж байгаа. Тиймээс өнөөдөр ерөнхийлөгч Жо Байден болон тэргүүн хатагтай Жил Байден нар хатан хааны гэр бүлд албан ёсны эмгэнэл илэрхийлсэн мэдээлэл гаргаад байна. За Америкийн нэгэн улсад эрүүл мэндийн даатгалд хамрагдах хугацааг энэ оны 8-аас 15 хүртэл дахин сунгаад байгаа. Тиймээс үүнтэй холбоотойгоор манай сувгаас эрүүл мэндийн даатгалын мэрэгжлийн хүнтэй одоо ярилцлага хийхээр бэлдэж байгаа юм а. Тийм учраас та бүхэн одоо эрүүл мэндийн даатгалтай холбоотой асуулт байгаа бол энэхүү одоо видеоны доод коммент хэсэгт бичэн үлдээж болно. Үгүй бол имейлээр бас асуултаа иргүүлж болно гэдгийг энэ дашнад та бүхэнд сонирдуулъя. Өнөөдрийн тооч мэдээг үгээр өндрөлж байна. Манай өнөөдрийн мэдээг өөнд итгэж байгаа манай сугийн байнгын гишүүд бол Монголоо мөнгөө дүгэр сүрэн галдурж байгальмаа цэрин чимэд ган дамб хэшиг жаргал орсоо. Зэтгэр гүшүүд маань бас манай сүйг одоо сүүлийн 13 сарын турш дэмжиж байгаа байнгын гүшүүд байна. Та бүхэндээ үзэгчдийн өнөөс баярлалаа. Та бүхний дэмжлэгээр манай өдөр тутмын мэдээ Монгол төмөнд шуурхаа өрдөг юм аа. Анхаарал дондуулсан та бүхэнд баярлалаа. Дараагийн мэдээгээр дахин уулзах өдрөөр баяртай. 2008 онд Вашингтон ДС хотноо байгуулагдсан Driveline Motors компани нь гүйцэтгэл болон агрегат салбар зэрэг автомашинтай холбоотой бүхэл үйлчилгээг чанарын өндөр түвшинд танд хүргэж байна. Та Америкийн нэгдсэн улсын автомашины дуудлага худалдаанаас машин худалдан авахыг хүсвэл бидэнд хандаарай.